Ботход цагааны дөмг. Хийсэх хамхуул шиг дэгдэж буусан хийд суурьнд хоноглож өссөн сайртай хөл нь унаа болсон саваа модоор нөхрөө хийсэн дөрвөн уйлэрлийн сармай дээлтэй голоо зогоох гуйлгын хоолтой хээрээр гэрээ хийдэг хизээр дэрээ хийдэг өсгөөсөө өнчөн өтөлтлөө ядууч бэлэг ухаан цэцэн төрсөн бие саруул эрүүл бойдсон буурай цагийн бумн ядуусын нэг үнчин хүү бэлгээгдэг үрийн шаацгаа шиг эртлэн босож баян ловонд үдийг өнгөрөөж оцон уулыг чиглэн овоо хийд рүү явах замд зовиртой ёолох дууг зог тусан чагантал сонстов. Аратан чон хажуунаас архирам босож ирв. Арав хүрхгүй алхмаас холдож байгаа харагдав. Ихэд сандарсан хүү эргэн гүйх гэтэл эвгүй юм үзэгдэж нүдний өмнө бүртэлцв. Алтан дэлхийгээр гэрээ хийж, айл хэсэж хоног төрүүлэн, аянчин жинчний зам тосож, алга тосож гуйлг гуйдаг, үүлээ хөөсөн өнчин хүү надад харахад халширам хаанхын хинд алтан амиа бүрлгүүлсэн азгүй баатар ирхэн гихчвэ. Алаг нүднийхээ нулимсыг арчин хүүг асуухад тэгнээ тэрхөө, тимч болов уу гэж таасан юм. Сахиж сууга чонын хөл гişигчих шахан билээ. Сайрын хөлтэй хүн лав мөн гэж бодсон юм. За хүмүн сонс. Бидний заяа ийм хойно. Замт чин олон аянчин тааралдав. Тэр улс биднийг ингэсэн юм. Тэдэн дээр чи лав яавч очиж болохгүй. Зорсон олныхоо төлөө гэж зорсон хэрэг минь өргөдөв. Зөлхийн тэдэнтэй бидний хүч хүрсэнгүй хохирлоо. Олон үйдээ хадгалж онгон шүтэн мэд тахиж ирсэн. Эрдний дээд эрдэн байсан юм, ижилгүй мөөхөн байдаг хойно, харийн амбанд хов хүргэж нутгийн эрдэнсийг алдлаа. Хаад ноёд хамгаалж боссонгүй, харц бидний хүч хүрсэнгүй. Хэрвээ тэдний гарт тэр эрдэнс орвол хизээч бид нар амар жаргах учиргүй, уул ус мань өнгөө алдаж, улс орон минь ядуурх учиртай. Өвөг дээдсийн минь нандинж ирсэн үнтэй тэр эрдэнсийг яавч алдаж болохгүй, яв хөөмн яв. Инүүхэн хавьд, элс манхны хавьд бэлэгт гэдэг хүн бий. Бичиг намтай бидний гих хүн шүү. Тэр хүнд очиж хэл дүүмэн, тэгсэн цагт учир бий гэж ангалзан хэлэх үгнийх нь аваа дуун суларч, аль хөөмн төргөл ахтаа бүү хоргод хамхаас үнтэй эрдэнсээ харуулсаар үгэж чадахгүй нь бий. Халахын сайхан буйна, бодсоор алдаж болохгүй хэмээн дөнгөж үндийх гээд чадалгүй сүүлчийн амьсгалаа хурав. Хүү уйлсаар хөссөн биеиг нь тэвэрсээр нар гартал суусан байла. Наан нь хоёр чон сахисаар байла. Сүмүлзэх зэрэглээн дунд сумын ганжир гялалзсан. Сүсэгтэн олны мөр аалзны шүлс шиг хэрсэн хийдийн зүг рүү яран хилэх үгээ дотроо бэлдэн шүнийн явдалд айсандаа сүсэг аврал гордсон до хам ламынх нь гэрийг хайж сурсаар очиход толгойд нь ус ургасан ургаагүйг мэдэмгүй тунгаргын ир хүрсэн хүрээгүйг нь ялхамгүй гуйлан шанах шиг толгойтой гурвалжин өргөн хөмсөгтэй шанааны арьс нь шалхайсан шар орхимж нөмөрсөн өвгжөөр насны лам өмнө нь сууж байлаа. Өглөөнийхөө цаг дөнгөж уугаад үндийж боссон нэлт байлаа. Нохоон гүлэг үдсэн юм шиг ноорхой хүүг харснаа. Өглөг барьц хаасан өвөр хоосон гуйлгачин өглөөгүүр ирэх нь юувэ гэж өшөрхөн ширтэх мэт хүйтэн харцтнуудээр хөмсөг зангидан угтлаа. Алга тосож ламд мөргөнгөө хүү амрыг нь ирж ингэж хэллээ. Урд би аимшигтай юм үзлээ. Улаан зам дээр тааралдлаа. 300-ад тэмээний мөрөн дээр 3 хүний хүүр байна. Эрдний зүйлийг нь дээрэмдсэн бололтой эцдийг нь алаад хайсан байна гэтэл хөх могой харах шиг ламын нүд сэрвэж хүрийн бузар шингэсэн гуйлахчин чи хүнээс холд хүрээнээс зайл аянчин жинчин надад хамаагүй алагдсан хүр надад падгүй хүрээр дэрээ хийж хөдөөгөр гэрээ хийсэн бузар муу гуйлахчинд буян гэж байхгүй бурхны ном чамд юр хэрэггүй гэж хөгшин лам уурлан хашгарч хүрэн зандан ирэхээрээ нэг ороолгон хүсрий яс хаях шиг хүүг гэрээсээ хөөв. Хүрээнээс хөөгдсөн хүү хөндий талыг уруудан тэртээ өндрийг давтал түүний цаахан талд олон цагаан гэр яраж харагдав.
Оосор бүчгүй том өргөө онцгой содон үзэгдэв. Хүрээний ламд хилээд тоохгүй хойно хошуу ноёндоо хилдэг хэрэг ламаас ноён эрэхтэй хойно лав зүгээр суухгүй биз. Худалдаачин дээрэмчин хэнийгч болов барих хошуу тамхтай хойно гэж хүү дотроо бодсоор хурч очиж гинэ. Ноёны өргөөнд дөхөж нохой торгоогдоод байтал өндөр хөхья өргөө гэрээс гарч дээдсийг амруулахгүй дэрэгдэн нохоо шуугуулсан газрын хаанаас гараад ирсэн гайтай хар гуйлахчин бэ чи. Норхох хувцастай ядуу хүн ноёнтой уулзах ёсгүй. Ямар хэрэг гарлаач ямблах ёсонд харш. Өнөөдөр хүн бараалахтгүй өдөр. Өөрийг чинь бол бүрч болохгүй. Ихэс дээдс хилэгнэн эндээс хурдан зайл гэхэд хүү. Ядуу хүний хүүн үнэн ямблах ёсонд харш боловч эрдний их зүйл инүүхэнд байна. Ирхэм хя та ноёнтой уулзуулж өгөөч гэхэд хаан тэр эрднэс гэж хя асуу. Хараа сүмгэр нүдэрэ алсыг харахт нь тэр тэнд гэж хүү гараараа тэмэн жингийн замыг заахад тэмээ ачаа унсан байх нь тэрний дотор алт эрдэн байх нь хөөрхий тэнмэл зөлөг олж тэгээд хэлсэн новодоо. Хүүг ноёнтой уулзуулъя байц. Хөрөнгө хогшилд ноён дуртай хурж очиод авчир гэн. Хүүтэй би явж таараа. Очсон хойноо аргач би олсон юмны хэсэгч би гэж хя дотроо бодсноо хялам хийж харснаа гэрийн зүг эргээд явчихваа. Хэсэг хугацаа өнгөртөл ноорхой хүүг дуудаж ноёнтой уулзахыг зөвшөөрөв. Арван хантай улаан халзан өргөөний арслан бар хоёр ноцолдуулан сэлбэрлсэн ум зандан хаалгаар ортол улаан жинстэй хүрэн эрэхтэй хөгшин ноён догшин харцаараа хүүг мэдлэх завдалгүй тэр эрдний зүйлийг чинь хаан байна тэрийг одоохон зааж өг. Жаал жуухан юмыг нь завшчихад зал гаргаж яваа юм биш биз гэхэд хүү. Үгүй дээ ноён төмийн өршөө намайг үдсэн харснаа тандаа би хэлий. Амьдрахын эрхээр тэнэж алтан дэлхийгээр гэрээ хийдэгч гэсэн үнэн бишийг үзлээ өөрийн биеэр харлаа. Харин муусан худалдаачид хамаг баялгийг минь тонож харц олныг минь хятаж хамгаалах эзэнгүй юм шиг хамаагүй загнаж байхад хаан та болгоож хайрл. Инрэлгүй алагдсан хүмүүс элстийн цаана ойрхон байна. Эдний юмыг дээрэмдсэн юм нь хөсөг. Инүүхэн энд яваа байна гэтэл. Дууга татмуу новш дураараа донгосно гинэхөө. Худалдаачдыг хөсөг дээрэмдсэн хувхай гуйлагчдын үрс байна. Хошуу нутгийн нэр бузралсан үүмэн тархичийн үр байна. Хурдан бушуу гарга хошуу нутгаас зайлвал манай үгээр бүү үзэгд малчны бичээрээс ч холдох гэж зандан ширээн дээр зангидсан гараа буулахад айсан хя хүүг аратан адил шүүрч зандан хаалга мөргүүлэн залтас мод адил өндөр довжон дээрээс үсэрч унтал өшиглөв. Үг дуурах завдалгүй зодож байх хооронд хилгэнсэн ноён уураа бирж хицүү харцсан зөөлрөвч хилэх үгээ олж чадахгүй хий дэми бухимдах зуура. Амбан ноён дуулбал юу болох вэ? Айгүй бол хэрэг буруудаж мэднэ. Манж эзэн хааны өөрийнх нь ачаа юм уу? Магад учрыг яаж мэдэх вэ тамина? Өөрийн биед аюулгүй бол өчүүхэн хушуунд гимгүй бол явдаг замаараа явж байг. Ямарч юм гарчил байг гэж долоо шархатсан чон шиг догшин ноён хаширлаж доорх хяага дуудаж дорн ингэж хэлв. Алт цинхэр хадаг алтан имбүү нэгийг авч аянчтыг өгт миний өмнөөс амар мэндийг нь асууж альва юмнд нь тусалж аятай тавтай өнгөрүүлгэв. Ноёны гэрээс зодуулж нохойд нь бас хөөгдөн зүдэрч яваа хүүг унан тусан зүхтахад аргал түүсэн өвгөн амжингүй жирвээ. Ардаг ярдаг нохтоос арай гэж салхав. Ноёных нохоогоо тавина билээ. Ёсонд харшим да. Ноён алптаа гихгүй бол нохоо яаж мэдхэвдээ хүмэн. Аргалаа орхиж гүүгээгүй бол аль эрт чамаа гэдэх байла. Ядуу ядуугаа гихгүй бол яавч болохгүй үйдэгэ гэж өвгөн аргалчин хэлснээ өрөвдсөн янзаар хүүг харж хар герт минь очиж хар цайгаар шавшихгүй бол сэтэрч мэдэн шархчна гэж сэтгэл зовнон хэлэхэд хүү. Баярлалаа өвгөн анх минь. Баларч мэдэх байдаа шүү. Ноён дарсаа хуулуулж нохойд махаа уруллаач өөрийн амнаас илүү өрөөлийн захаас бий гэж үтсэн харсан бүхнээ өвгөнд хүү ярьж ноёнтой хэрхэн уулзсанаа нохойд бариулах төгснөө цөмийг нь хүүд хэлэхэд
цөхрөн уйлан суухад удтал дуугүй суусан өвгөн уртаар санаа алдсна. Ной дурваач нь нохой шарваач гэдэг. Ир хүн зорсондоо имэлт мор хараасандаа гэдэг. Эртний мэрэгэн үгийг эгнэгт санаж яв хүмэн. Билэгт гуайх тэртээ уулын цаана би чамд зааж өгье. Тулсан үед тус болох тун сайн хүн, хамгийн хүнд үед хатан зориг чухал, хань ирэх үед харц олон чин түшиг, үргэлж бодож яваараа хүмэн, үлс чин дэлгэрэх болтугай. Өндрийн хөтлөөр замтай гэж өвгөн хилээд босов. Хүү баярлаа гэж хүрх газрынхаа чигийг заалгаад, дэрстэй хөндийн уруудан дэлэлсэн цохионы шил чиглэн нилээд явж байгаад нэг хөтөл дээр гартал хэсэг тэмээ хөөсөн хятад зэрэгтэй тааралдав. Балт сүх далайсан байлдах бэлтгэл бэлхэн дал орчим цэрэг тойрч бүслэн аваад хүүг тэмээний цуг хөндийн уруудан хөөсөөр аянчны олон майхан дээр авч ирхэн тэрээ. Ямаан урт сахалтай ямбалж сурсан шинжтэй өндөр цагаан амбаны өмнө нь авчирч өгөв. Хүргэж ирсэн улсууд хүндлэх гэдэг нь жигтэйхэн үг дугуурвал тонголцсон өвчүү түшин мэхэлцэн хөхс идсэн хар шүдтэй хүзүү богн бие тарган өндөр хөх амбан өмнөөс нь босож ирээд амийг нь ангаалгаж хүүг шалгав. Анжис чирч газар хайглах бүчин шүрмэс бид тайсхийг буцгаан аргахгүй шинжв бололтой дээрлхүү онгор нүдэрээ дэргэдэх хүндээ дөхөж атан тэмээ хөтлж ажил хийхийг заав бололтой. Хуучирч муудсан хоёр шахаа хугарч зоорсон сийрсэн малгай хөлс нэвтэрсэн хүрмхий оромцог хөвөнтэй бололтой хөх өмд хүүгийн өмнө тавьж хүчээр шахам өмсгөөд ирээн шаазан дөрөгтөлд инээлдэн инээлдэн хөхөрч ижилгүй хувцалсан хүүг эзний араас түлхэж аяны тэмээн хөтлөгчөөр авч явах нь тэрээ. Шамдаж яарсан шинжтэй сар шахам юу олон тэмээ ачааг олон цэрэг дагна, балт жадаар зэвсгэлсэн байнгын харуул гарна. Гурван давхар мана шүн бүр гаргаж, 300-ад тэмээг 30 цэрэг харна. Алхам бүр нууц харуултай, айхтар чанга дэглэмтэй, хүүг хайшаач явуулахгүй хүн дагаж хянана. Шүл бантан өгөөд шүн бүр гавлана. Харуул манааны ойр хавтуулна гэж байхгүй, хаяа хаяахан тушаа хийх нь сонин. Амбан ноёны өргөө айхтар чанд манаатай. Хол ойр хүн явуулахгүй хоргооч шалгаах нь гайхалтай. Эзэн амбан хаяахан тэмээ унах нь үзэгдэнэ. Их хөвчлэн сүүх дотроо ихэмсгэн нарахгүй заларна. Олон тэмээ ачаа голдуу овор ихтэй хөнгөн шинжтэй. Баглаж очисныг нь ажихад бараг ноос гэлтэй. Үхэхтэй хэлсэн эрийн эрдний зүйлч харагдсангүй. Үзэж мэдхийг завдвал гарахгүй байлаач. Мэдгсэн гисэн хүүгийн мэрилт талаар болох нь олон хоногийн явдалд онхоос санаандгүй явдлаар сэтгэл сэрдгийлгэн сิจг ажиг төрүүлэхийг яахан мэдхүлээ. Явдал үйлс сонин хойно говийн тэнгэрийг мэдхгүй хүнд гоц ажиглагдамгүй уулц шуурга болохын урдл нь болох шинжтэй бүүдгэр хаяатай бүхчим халуун өдр амбан ноён тэмээ унчихсан өмнөх нь явж байлаа. Өрөөс нь үргэлж салдаггүй үе төмөн дагуулн дөрв дөрвөөрөө дөрөө харшуулан явлаа. Үдшийн халуун хэвийхэд өвгөн амбан үүрэглэв. Тонгос тонгос хэвч тохой дороо дарсан улаан хайрцгийг урт хумстай гараараа таг зуурч барьсан байлаа. Тас тэмэрч дарсан байлаа. Хар даран цочиж хашгирч сэрэхтэй амбан хав ойрыг хардаж хачин муухай харснаа хайрцгаа нээж үзвгэн хадаг цаасанд болттай аягын чэнэ цагаан жолоо гаргаж алтан нарлуу шагааснаа аяа гэж дуу алдсанаа арчиж зүүлгэж далд хийхийг харсан хүү золтой л хашгирч орлогдох хүү. Үхэхтэй загсан эрийн өгүүлж барсгүй эрдэнэ нь мөн гэдгийг мэдвэт хүү мөч бүхэн үнтэйг ойлгож одоо яах билээ гэж олон дахин бодож энэ тэрийг эргцүүлэн элдвийг тунгаасаар явтал нэг мэдхнээ өвдөж болж нэг харахнаа шуурга хариугүй ихлэх шинжтэй хачин эвгүй байлаа. Өвгөн амбан унтсан янзтай өнөөх дагуулууд нь үүргэлсэн төлөвтэй сүүлчийн тэмээний хонх жингэнэн сүүдэр адил хөвөрч байлаа. Тэрхэн зуурн хүү нэгийг бодов. Тэнгэлзэн бодох цаг байсангүй. Хөдөөнөөс олсон шүвгөө хөвөнтө өмднөөсөө гаргаж хүрэн тайлганы
зузаан гуйр руу хүчтэй гихчин хатгаад автал тэмээ туйлдан ухс хийв тэгинсэн ачаа тас усрав. Үүргэлсэн цэрэг цохохдоо өмнөх өмнөхөө жадлав. Ачаатай тэмээнүүд туйлан арван зүгтээ тарав. Альж учир нь олдомгүй ундуй сундуй болоход амбан ноён тэмээнээс илс самардан унав. Өнөөх жижигхэн харцг нь өмнөх нь талд нь очичхов. Тэрийн унсан амбан тээчлэн босож ирээд шаахан сугарсан хөлөр сандранд ороод өгсөж туйлсан тэмээний зүг тентэр тунтар гүхтээ хажууханда очисан хайрцгаа харах ухаан байсангүй. Хашгирах амтны дуунаар хамаг улсгүй хар арцэг шиг туйлах олон тэмээний хөлөр улаан тос босож угалт салхи эхлэв. Энэ үмээнийг ашиглаж эзэн хааны хайрцгийг шүрч унаа болтой тайлганд ухасгийн хүм ордож хар шуурган дундуур хашгирах үмэн дундуур хайрт нутгийн хаан зүг хар хурдаараа зүхтэж гинэ. Олон хонсныг мэдхгүй, орой өглөөг мэдхгүй, улаан шуурган дунд, угалт салхин дунд хүү тэмээ хоёр хүч үзэн явлаа. Хүний өөрийн нутгийн алийн ч ялгалгүй явлаа. Алхмийн цаан харагдахгүй элсэн шуурганд явлаа. Аль зүг яваагаач хүү мэдхээ болов, тэмээний явах зүг бурантхаас ул тавив. Тийшээ ийшээ хоёроо ялгаж мэдхгүй болов. Үлссэн цангасан хоёроо өөрөө ч мэдхгүй байв. Өвдсөн эрүүл хоёроо хилж чадахгүй төрлөө. Урд бүхнөөс зурсан чигээрээ улаан харцагтай юмаа тэрсэн янзаараа тэмээн дээрээ хөшөх шахав тэгтэл азтай явдал болов. Нутгийн өвгөн тэр хүүг малын бэлчээрээс олсон гин. Хиний тэмээ болохыг таньсан гин. Хил өгч бидэгт хугааг дуудуулсан гэдэг. Олон хоног хүүг асарч осол өхлөөс нь аварсан гэдгээ. Би хаан эрэв гэж ухаан орсон гинлээхүү бэлэгт гуйг асууж өндийж ирсэн гинлээ. Хайрцагтай юм хараад уйлсан гин тэрхүү хамгаас үнтэй эрдэнэ гэж хэлсэн юм гинлээ. Өвхөн бэлэгт гуй тэднийт байж өөрийгөө хүүд танилцуулав. За ямаа ах минь, заавал би тантай уулзах учиртай юм гэж үтсэн харсан бүхнээ үгээ зүүн хэлсээр хамгийн сүүлд хайрцагаа нээж хадганд болсон чулуу гаргаж өгөхдөө энэ л эрдэнэс Энэ л эрдэнэс нь мөн болов уу? Энгийн чулуу яавч биш. Нарлуу хараад амбан дуу алдсан надад нэг сэжиг төрсөн юм. Ирээд олдошгүй эрдэнэ нь энэ болов уу гэж бодоод эзэн амбнаас булааж зүхтэж ирсэн юм даа гэв. Хүүгийн хэлснийг бэлэгт гой сонсов. Хүмбэр сонирхов. Энгийн гимээр цагаан чулууг эргүүлэн тойруулан харав. Нэривчлэн шинжсэн бэлэгт гой нар ууд харуут дуу алдан баярлаж духандаа хүргэснэ. Эрдний дэд эрднэс их орны минь баялгийг мал сүргийн минь хишиг буянтай манж амбан авсан байж шүү. Алдсан тэмээ минь ачтай хүүтэй учруулж алдагдах шахсан эрднийг атхуулж өглөө надад. Энэ чулуу бол энгийн биш их орны минь баялаг. Идэлж баршгүй эрдэн эрхэмлэж явах сэтгэл эндэлгүй дагах журам энэ бүгдийг багтаасан эрдэн мөн байна. Эрхэм дүүмэн хар гэвэ. Эрдний чулууг барьж харвал ихийгээ тойрсон цагаан бодог. Эрхлэн тоглож байх нь үзэгдэв. Их орны минь баялаг бүхэн гэрэлтэв. Эрдний туяа цацран байв. Энэ гайхамшгийг харсан хүү эзэн амбан дуу алдсан нь ийм учиртай байсныг мэдв. Үүнийг одоо яах вэ? Эрхэм ах минь та авдаа гэхэд газар нутгийн хаан баялагийг ганцхан хүн эзэмшиж болдоггүй юм аа. Уул усны баялаг ургасан газараа байх ёстой. Атхан чулуунд нь эрдэнэс багтсан ангуу их орныхоо баялагийг ард түмэн тэгшээдэлж ам биеэрээ хамгаалах учиртай гэж удтал дуугүй суусан бэлэгт гой уртаар санаа алдсанаа. Аргалчин тэр өвгний хэлсэн үг чинь ард түмэн бидний үг. Ной дурваач, нохой шарваач гэдэг үнэн шүү. Хэрв хөө байгаагүй бол хэдийнэ алдах байж харийн амбан хартай, хармийн сэтгэл ихтэй хайж олох гэж хамгаа бархан лавтай. Хайрцагт байгаа бичгийг үзвэл хаанхын уулын тодорхой байна. Уулын нэрийг түргэн өөрчилж уг нууцыг чандлан сахи. Эрдний чулуу бичиг хоёр нь энд байгаа цагт эзэрхэг амбан олох нь өнгөрсөн бизгээд борзонгийн их говийн бор толгодод ботход цагаан гэж ижил нэр өгч тэнгэрийн одноос ч олон тэмээн сүрэг мэн өсөж тэнүүн говийг минь бүрхэж явг гэж Юсэн эрдний дээжээр их орон минь ертөнц даяар алдар шиг гэж ерөөл тавин хэлсэн гэдгээ. Тэрнээс хойш олон жил
тэр эрдэнэт уулыг олох гэж манж амбны туршуулууд манай нутгаар явахдаа уулыг олж чадаагүй дээ уурлан цухалдаж явахдаа уул бүхэн хайрхан ус болгон сүүж хүүхэн болгон дулма хөгшин бүхэн дондог монгол газар уудам юм яй байцгээд ботсон гинэ. Их орны ширхэг чулууч эрхэмлэн хамгаалах эрдэнэ гэдэг энэ домгийг та нартаа эвлүүлж ахна хэллээ.